Жинхэнэ хайрын өсөлтөл намайг сэрэнэ. Тэгмэд тогмод хоёр Чимсэнтэй хамт явж архан гадигээд аруулыг хэр ирж. Хүйтэн жиндүү бол ямар гон бол харагдаж байгаа бах. Тэгээд Хүн биш. Өө тийм хүмүүс биш. Тоор гоё тий. Тоорны эможи бүр гоё тий. Тоорны үнэр гоё те. Гэтэ яг жинхэнэ тоор ийм амтгүй байдаг те. Тийм. Нэг тоорны эможи гоё тий. Энэ яг ямар утгатай үлсэн юм бэ? 168 өдрөө харагдсан. Аа за шилжилч яах вэ? Сонсчихсон. За сайн байцгаана уу. Ингээд юуны түрүүнд энэ цэнхэр дэлгэцээр үзэж суугаа ээжийдээ хайртай шүү гэдгийг хэлье. За өнөөдөр бид хоёр Архангай аймгийн Цэнхэр суманд орж ирсэн байна. Сая дөнгөж сая Тамирын голын бургасан хажуугаар өнгөрлөө. Ямар санагдсан бэ? Аа хөтөн санагдлаа. Юу юм бэ? Тоор аяар даарад байна. Өвгөн зам болоод байгаа юм. Өнөөдөр 8 градус гэж байсан Нэ цас орсон тий. Тийм. За би ойрхон хөдөө авчиад ирээ гэж лээ шүү. За яг гараад ирсэн. Дулаан юмнууд аваарай гэсэн ч юм. Тэгэхээр л тий харж байгаа ах. Маш их юм авчирсан байна. Тэгээд Тэгэл тэрэлж орно л гэж бодсон. тэгээ би аранга аваад ирсэн. Хоёр өмнө нь содном гээд найзындаа очисон. Тэгээд баян ингээл хөдөө амьдардаг найзуудаараа очиод байх айгу хэцүү шттэ тий. Айлд хүндрэл учруулаад тэгж бодоод Малчин камп гээд вебсайтыг манай хоёулынх нөө бэлгүүн гээд найзууд байна штэ. Өндөр өндөр гонгор гээд. Бэлгүүнээ тийм шин төсөл хэрэгжүүлж байгаа юм байна. Малчин юу гинэ? Малчин камп. Малчин камп нь одоо вебсайт яваа заяа. Тэндээсээ яг хүссэн айлаа сонгоод одоо малтай айлууд байгаа байхгүй юу? Ян зөө. 4-өөс дээш хүн, 4-өөс 8 хүн ч юм уу одоо нөгөө найзуудаараа явж байхад одоо жишээ нь хамгийн дундаж нь 150-аар хонж мондог. Тэнгүүд одоо тэндээ айлдаа хононгуудаа өглөөн сүү тараг мараг бүх хоол молыг авчиж болдог. Тэгэд гол нь одоо бэлгүүнээ өөрөө танилцуулъя гэсэн өөрөө хүлээж байгаа Хаана? миний сонгосон малтай айл. Юу мэр вэ? Тэгээ одоо хүлээж байгаа байхгүй. Тэгээ бид хоёр одоо замаасаа нөгөө малчин багц гэдгээ айл багц гэдгээ аваад хөдлөө. За аялаа 35 он жил болж байна уу? Өөрөө эцтэй. Яг уу нөгөө нэг наснаасаа олон астрал аялал хийсэн байхгүй юу? Тэгмэд тогмод хоёр Чимсэнтэй хамт явж архан гадигээд аруулыг хэр ирж. За сайн байна уу? Мөн үү өөрөө? Маш их шиг болсон юм аа. Маш их шиг болсон тоо ирээд ирсэн. За за юу вэ? За хүрээд ирсэн үү? Сайхан явж За яг ирлээ. тортой юм авчирсан байна те. Байгаль байгаль яасан ч гоё. Аа за баярлалаа. Уул би өөрөө тортой авчирч өгдөг юм бохгүй. Одоо өөр авдаггүй юм байна. За за за. Галтаацсан л байж. Тэстэй гоё юм а. За энэ одоо яадаг газар вэ? За энэ одоо Арангаан Цэнхэр сумын Цэнхэр баг Цэнхрийн гол дагуух одоо малчин инхээ гэж хүнийд хүний өвлжөөн дээр ирсэн байна. Яагаад өвлжөөн дээр байгаа юм бэ гэхлээр ер нь бол цагаагаар жоон хүйтэн байгаа болохоор нийт малчид маань цусландаа гарааг байна. Цуслан гэдэг нь бол яг зуншдаг газар гэсэн үг. Тэгээ бүгд хөвчлэн өвлжөөндөө болон хаваржаан амаржаандаа байна. Зарим нь сумын төв дээрээ байрлаж байна. Тэгээд өнөөдөр ч гэсэн ингээд маш их цас орлоо. Тийм цас орсон. Тийм болохоор яг байгалийн үзэгдэл бол хүйтэн жиндүү бол ямар гон бол харагдаж байгаа бах. Тэгээд Тэгэл хоёр ирсэнд маш баярлалаа. Ирсэнд маш баярлалаа. Тэгээд одоо бүгдээрээ 1 2 хоног сайхан энэ аваар би гоё Гой гой байгалийн үзэлтэнд газар өөр гой малчд руу бас аваачиж өдөө цагаа хэдүүлж бас сайхан амраана. Баярлалаа. Тэр ямар хөөрхөн охин би хараа. За сайн байна уу? Сайн байна уу? Манай Цэнгэр сумын одоо гавьяат багш. Ардын багш тий. Манай багш 10 жилийн сургуулийн багш, иргэдийн хурлын төлөөлөгч Цэнгэр сумынхаа. За за за. Өдөөний малчин Ямар гоё. Аги маань байна. Манай аги найз. Загвар өмсөгч. Били. За хоолсоо. Гурилтай шилсэн байна. Гал дээрх гурилтай. Били сүши гэдэг чи те. Малчин били. За. Тэвг. Оп. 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 Хүш яга өп гэж дуурдээ. Арай өөр дураад үзлээ. Өөр. Ой. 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 Ява цэцэгт ногоон газар вэ. Согтуу юм байна. Айш. Айш. Чончны технологи үзүүлж штэ. Ихтэй байгаа юм те. Оо. Хоо юу юм гэж. Ихтэй юу юм? Технологи. Сэлэп халип биг тэг. Сэлэп халип. Сэлэп халип яа технологи. Ингэ барьж чад. Энд энд эндээс эндээс нь шуудаад. Цөм гаргаж авах. Чи ямар өндөр юм бэ? Харин ануг араа чи бүр хүний тал байж тээ. Чи муу жоон доо. Чи хүн муу юм уу? Ой. Одоо энэ бэлгүүнийг бичвэл ингээ чиний дуухал орж байгаа байхгүй. Даг зөө. Оо. Хурд хэрэгтэй. Даарчаар зэ. Аач. Аа энэ яа. Сэлэп халип гэвдэг. Чөнчил явж байгаа энийг хараа. Хөөх ямар гоё гэд хүүхдүүд тоглож байгаас. Ганц шоп хийсэн сая тэвг нэ хоёр. Аа. Тэг бол Өөр юм аа. Оп оп. Сүүлж байгаа ч хөдөө очоод нэг харуун да тэвгээр госон та. За чи өдөртөө юу хийж өнгөрөөж байна? Тэ. Энийг энийг хідэл. Энийг шидэл тэв тоглоод. Хүн тэгэд хөгшмөд. Сэтгэлийн амт юм дөө гэж. За уламжлал ёсоор ануу надаас цагаан харагдаж байна. Ануугийн дуухны энэ гялгар бол тий миний ирээдүгээс илүү тод гялтах юм жаа. Илүү олон сонирхолтой зүйлсээр болцсон. Тэгэж хэлэх шаардлага байна. Одоо бид хоёр унтах шин. Би энэ хэсэгтээ чамд оруулж шин. Үгүй тий чи яах чи бооч чи бооч Боол та. бооч чи бооч. За за тэгээ сайхан амарцгаарай. Намайг Болтгүй л юм байна. аа за ажиллахгүй шүү. За за бай. Болдог байсан бол болох л байсан. Тий. За за. Хөлтэй хөртэй өдөр өнгөрч Хүслийн цэвэр шүү. Оо ядаргаа. айши Хүш амар салгарсан шүү. бодлын хөлгөөр одод айлаа. Болор чи дуулаач. Гээгүй. Ам байна. Чи дуулна шүү. Мөнгөн шүнээс ви. Эмэгтэй л өгөөч. Доотлооч. Хинбэ? Нөгөө уулаас ирсэн урхаад идэх хон байна. Аа. Тэс амарсан уу? Сайхан амар. Гадаас гоё шүү дээ. Харин тийм үү. Янз юм байна. Тойрсон үсээ угаалаа. Цагаа бэлтэж байгаа хоёр. Мм. Оо. Чи гэтээ тортой юм уу чи? Би хоёр талхалаа шүү. Би бэлдээд өгье л та. За окей. Гэлцэлч. За. Амар гоё. Хоёр тэрэг зохион бүхтэйсэн. Оо, nice. Ямар мундаг юм бэ? Юм цайсан байна. За ингээд энэ 100 хэдэн хүн авахар төлөвлөж байна да. Энэ зун нийтлэг 10,000 хүн цогцсон. Яг одоо яг зүгээр бид нар хэдэн хүн авна гэдэг дээрээсээ илүүтэйгээр чанаржуулах хэрэгтэй өөрсдийгөө. Тий. Бэлдэх юмуд байна, 0, дүүш, угаалтуур, хөвшлэгээ чанар, харилцааны соёл, хөтөлбөр эдрэгээ тий. Эдрийг жигдрүүлж бид нар дараа нь хүний ярьнаа. Тэгэхээр юу юу болоо гэж бид нараас нэг тийм хүний одоохонд бол зоохгүй. Гэтэ мэдээж энэ жил бол тэр бүх юм чигдрүүл дуусгах гэсэн төлөвлөгөөтэй байгаа. 2 жилийн турш бид нар малчтай болж байгаа судлаад хамт байгаад амьдраад тэгэхэд Ирсэн. Одоо бол яг ажилдаа орно. Бизнесээ хийнэ. Аа тэрнийх өмнө яг дэд бүтцийн асуудыг шийднэ гэсэн бодолтой байгаа. Чи хаана хонсоо? Хаана хонсоо гэнэ. Хаана хончоо? Эндээс хол юм уу? Энд бол хонох газар бол хажуу айлдаа л хончтой. Хажуу гэртээ. Зөө зөө. Аялын амар олон хэрэгслүүд бэлгэлээд. За. Энд би unboxing хийгээгүй хамт бичлэг хэрэг үзье гэж бодоод. Хүй нэр ингэсэн гоё юм байна. Вау, ямар гоё. Ямар хөөрхөн юм бэ? Галын бэлээ лээ. Амтлагчны юутай, ноос халбаг сэрэний юутай. Ганцаараа задлал амар хайран байсан юм. Орой оп. Энэ энэ дотор юу байгаа бол? Харцгаа. Үлээ хоп. Чи сандлыг бас их том юм тий. За ийшээ гарч ирсэн шалтгаан бол бид нэр ийшээ бортлын яшаа гэж яаваа. Сая дуун болоогүй маа дахиж хийж байгаа ёо. Анх удаа сонсож байгааг сонсоорой. Тий би одоо бидний хойд тал болохоор нөгөө бидний мэддэг цэнхрийн халуун оршин гэж байгаа дуут муудтай байгаа шүү дээ. Маш олон халуун оршинд ингээд тэнд бий болоод тэгээд маш их жуулчд тэрүү тогтмол ирдэг болсон. Хүний хөдөлгөөн ихтэй болсон. А энэ хөндий бол ингээд бортлын ашаан руу, гилаа ашаан руу явдаг хөндий байгаа. Энэ бол нутгийн иргэд нь ордог. Илүү онгон давшин одоо байглаараа байгаа ийм гой хөндий байж байна. Өнөөдөр цаг гарч аяг гоё болчлоо. Бүгдээрээ гарч шалтгаан энэ хөндийг харуулах гэж байна. А одоо бүгдээрээ тэр гялаа ашаа бортлын ашаан руу явна. А энэ дээр гарч ирж байгаа шалтгаан за мэдээж явах гэж байгаа заа харуулж байгаас гадна би малчин камп дээр нэг ийм хөтөлбөр зарлах гэдэг. Одоо энэ дээр гарч ирээд энэ тийш явхаас өмнө хөндий харуулад энэ дээр ирэнгүүт уулын төмөр асгууж байгаа байхгүй юу? Уулын төмөр гэдэг нь одоо нэг юм дээлтэй альчуур ингээд яцтай толгоондоо яц тэгээд бооцсон. За цайчнаад сууж авах гал түлээд ингээд гаан заттаа сууж байна. Нэг юм хин гинэ нэг нөхөр тэ нэг одоо жүжигчин тэ. Тэнгүүт энэ үн чи ингээд дээрүүд гоё ирцээ ингээд юм гоё ууланд ингээд сайхан ингээд хатлан тавьж байгаа юм шиг нөхөр хатлангийн тэ. Цайгаад харцаагаа чанаал харцаа сууцгаа залуучууд ингээд суугаал. Тэгээд гоё энэ хаяа домог ярьж өгөөл, түүх ярьж өгөөл. Тэгээ бүгдээрээ гоё нэг сайхан хэвтээд байгаа модон дунд гоё ингээд юм ялаа шумуулаас хамаас тортой гоё ингээд хэвтэртэй. Тэгээ гоё ингээд амраах юм. Ингээд байгалийн зүйл сонсоход. Тэгээ гоё аймаа тавиад амраагаад. Тий. Аа гэж. Яванда хүмүүс гинэ. Яванда тариг уу? Тэгээд би юу? Би юу? Чи өөр хэн ба чи чи гэж. Би юу гэдэг шиг. Бүх үеэрээ тий гэдэг. Дотор хөлнүүд ингээ хор ажиллаж байгаа шиг төгөлдрөөр дарж байгаа юм шиг. За ингээд энд явах юм. За одоо энэний дараа бүгдээрээ энэний дараа бүгдээрээ одоо ингээд одоо гоё замаараа байгаль үзээд бордлын ашоор гэлээр шороод Биелгүү өсөө угаагүй байхгүй ганцаас ялаа шав. тэгээд өвдөгч аялал жуулчлалын холбоо. Тайван сайхан амьдрахыг хүсэж байна. За за зүгээр эндээсээ би гоё атлын хаалт за одоо гоё чаарай. Аа тэгээд за мэдээж удаж юм. За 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 3 2 1 за за. За тэгээд ингээд та ингээд арангаачуудын шүтээн төрийн дахилгат сураг харих уулгаж байна. Доороос нууртай. Биш яг тэр доороос ингээд юм морин аялал хийдэг. За энэ авд болохоор хамгийн романтик хасанд ордог газрыг харуулъя гинэ. Э бурхан минь юу вэ? Ваа. За энэ өмнө зүгээр цол тавьсан байгаа даа ингээд уулаас ингээд үлээ ингэ болсон. Үлээ. Тэгээ энийг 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 тавьлаад нэг тавьлаад дүүрж байгаа л болсон байна гэж. Йоо, Алсан. Дээш харна. Орсон орсон. Ажлаа. Өглөөгөө илээ. Юу нэ? Чи энийг тавьчихсан юм уу? Ээг. Энэ болохоор хүүтэй аршин. Бид зөндөө байгаа шүү. Би хүүтэй уучлах юм уу? Хүчээр яргуу байсан. А яргуу биш байсан юм шиг уучлаарай. Уучлаарай монголчуудаа. Гоё юм аа. Энд хүүтэй аршаан, бүлээ аршаан, халуун аршаан гэд гурлаа айд юм байна. Айгуу царайлаг үнэхээр гоё газар юм аа. Би дүүжин байж юм. Чи энэс энд нь. Цааш. За төгсөөрэй. Дүүжин дайжин гэх юм. Оо шинэ гайдын ажилтаа болсон юм шиг санагдчих. Гайд ажил. Гайдын хувцас өмссөн. Ачааныг хүртий гэвэл хүндлэх хэвээр. Тэгээд эхний ээлжинд ирээд гоё магнандаа гоё хүргээд тэгээд гоё сүсгэлээд тэгээ уух юм бол энэ бол яг гоё хүндээ аршаан болж ингэнэ гэж ярьдаг. Тэгээд зүгээр хамаагүй зүгээр аа за уучаа явъя гэх юм бол тэр аршаа болчихдог. Хотоодны аршаа хүйтээ аршаа. Хотоодны аршин хүүтэй аршин. Хотоодны хүйтээ аршаа. Гараараа шууд уучих юм уу те? Тэгдэг. Яга марчдаа. Дандаа жоох итгэдэг. Тэгсэн чи нэг харин итгэхгүй байх шиг. Оо үсээ аваасан шүү дээ хоёлаа. Тэгэхээр өнөөдөр угаасан л юм байна. За одоо тэнд нэг юм турбаа байгаа. Тэд дотроос гүнээс бүр цэв хүйтэн аршаан гарч ирж байгаа. Яг доод тал нь халуун аршаан гарч ирж байгаа. Ингээ нийлээд хоорондоо бүлээн бодоо доош урсж байгаа. Энд бол бас бүр час халуун аршаан гарч ирж байгаа. Тэндээс цэв хүйтэн аршаан гарч ирж байгаа. За ингээд хоёр маань нийлээд энэ бүлээн болж байгаа. Тэр чулуунууд нь ингээд амар гой бүлээн халуун болцсон байдаг. Нуруугаараа хөвтөх юм бол бөөр мөр нэг сайн. За хөвтөх те. За эндээс юм хав халуун аршаа өндөрт юм байна. Яг энэ талаас тэгэнгүүт энд байгаа чулуунууд бүгдээр юм халуун. За халуун төөндөг. А энэ нуруунд бөөрөнд их сайн гинэ. Халуун чулуун дээр нь хөвтгөр. Тийм энэ нуруу өвдөд байгаа учраас хөвтж ийн тэгээд бүр тийм час халуун час хөтөн гэдэг лөө. Час улаан гэдэг лөө. Час халуун бол биш ээ. Гэтэ ингээд гоё. Их гоё нэ. Тэгээ энэ үнэр бүр амар гоё юм. Нэг юм зүгээр энгийн ус биш шүү. Нэг юм үнэр байна шүү. Их гоё үнэр. Чи яг ингээд доошоо болоод үзэх юм болоо. Жинхэнэ хайрын өсөлтөл намайг сэрэнэ. Хагаар мандал ашугай харацашоо. Халуун бүлээн аршаанда хөлөөдөр суулгах гэдэг. Гутлаа талах юм байна те. Тий. За. Ингээд сууч. Шээ. Намайг намган цуувал та хоёр татах юм уу? Лагаар авч байсан. Хөшөө нэг тийм бэлбэлээ канон дээр гардаг шиг намганд хүн сууд юм уу? Сууч тий. Хөл мөл нь ингээ гацаад уу? Биш тий. Яг хөдөлж чадахгүй юу? Хүн биш. Цавдаг гэж. Хөө тэнд хүмүүс биш. За би вебсайтаас сонгосон хоёр тайл дээр ирж байна. Сайн уу та? Манай нэвтрүүлэг гэдэг хоёр охин. Нэвтрүүлэг. Үндэсний олон нийтийн дэлхий. Тийм биз дээ. Тэгж л мэдчих шүү дээ. Көдрийг л мэдчих шүү дээ. Нэвтрүүлэг гэдэг гэж. Сайн байна уу? Сайн байна. Ваа. Өнөөдөр нүүж ирсэн. Нөө за за бужигнал хийж гинэ. Миний ганц мэддэг тааштай зүйл шүү дээ. Гадаа тийм гоё байна. Яа гоё юм. Яа гоё юм бэ? Гадаа би та нарт юм үзүүлэх үү? Би сая борцог харцсан. А борцог биш юм уу? KFC биш юм уу? Би ихтэй холоос ингээд наагц юм шиг борцог биш. Үгүй сая надад заяа. Хөө борцог байна гэсэн. Тэр үгийн дагаад. Оо. Энэ бяцлаг юм уу? Даруул юм уу? Мен камера аваад. Оо за за камера барьцал юм. Аа, камера аваад яваа. Гоё юм байна уу? Юу сайхан. Хоёр бүр үзээгөө олон юм үзээл явч. Шоконд ороод явч. Сарлаг ихтэй те танай энэ. Даа сарлаг шүү дээ ерөөсөө. Угаасаа. Монгол бол байхгүй. Аа. Манай энэ ер нь энэ уулархаг газар чинь сарлаг тохиромжтой. Тэгээ Монгол бол ер нь Уудраа мацхгүй. Нэг сарлаг хэдүү? Үнэн үү? Зархад уу? Хэд үү? энэ тугалтай өнөө бол нэг одоо нэг 2 сая ихтэй ажлын хувьд. Оо, өндөр нэ. Тэгээс. Тэгээ энэ одоо шардууд нь бол яг махлаа тэгэл махны үн хидтэй байна тэгээ. 4.5 доош. 4.5. Яг энэ жилийн хувьд л тэгжлээ байгаа юм л да. Тэ. Сарлагаар чи юу юу хийдэг вүлээ? Арьсаар нь, үсээр нь, ноосоор нь. Хөврөөр. Яг хөөврийн авна. Хөө. Тэгээ тэг арьс одоо тэгээд нэг үнэгүй болоод шүү дээ. Түүх хийдэл ерөнхийдөө үнэгүйтэй. Гэхдээ зүг газар өгөхгүй юм л да. Тэ? Яг бухны арьс бол гайгүй авдаг. Тийм Тэр л одоо эднэрийн арьсыг бол Яагаад? яагаад тоохгүй шүү дээ. Гэхдээ арай нэг Эмзэг цуцаа үт юм уу? муцаа болоод игдэм билгүү. Сони тэ. Амар гоё юм хийж болох юм шиг. Ер нь энэ хоньны нэхи, ямааны арьс ерөөсөө энэ малын энэ түүхийд энэ арьс шир бол ерөөс өнгө болсон шүү дээ. Шууд хог дээр л Тийм, тийм. өсөрдөг. Хаана хог дээр байж юм? Хогийн сумын хогийн чир. Жигнэсээ юм уу те? Инхнээс шүү дээ. Оо. Ямар ч хаягдл байхгүй. Бүтэн аав. Бүтэн. Ерөөсөө л бэлгүүний ганц л юм. Юу вэ? Тэ. Чи чи хурдны замыг яаж өрнө гэдлээ. Мә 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 мә. Тэр ямар хөрхийн хатахгүй те? Би дуудчих уу? Сайн хин бэ? Бахар, басар. Яа. Нэг л нэсээ зээрсэн. Монгол дээр нээсэн. Бокор. Монгол дээр яг л рандом яг нэг банхар л байх юм те. Яасан том жалуу ээж? Залуу юу? Залуу хоёр хоёр ойтой. Хоёр ойтой том залуу юм биш үү дээ. Үа ча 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 ча. Одоо 2 жил. Аа хоёр тусна. Суу. А суу мó байхгүй сте. Суу мó мэдхгүй те. Оо мэдхгүй. Хил бол мэдхгүй л дээ. Нэг үл чи өстө царил чи дөрөв нүдтэй юм биш. Хилжээ гаралцсан юм бэ. Хилний агаар. Чи ямар царил юм бэ ихтэй? Царил юм. Банхар юу иддэг гэсэн те. Ерөн чон монтой лалцсан гэсэн те. Оо үзэн шүү дээ. Үзээтэй. Хотонд их сайн. Аха. Хотын тэгэхээр Ханга мангатай бол ер нь ширүү. Хүнд өдрийн дүнд их зөөлөн. Шөнө бол их ширүү. Өдөр шөнөөр өөр юм байна те. Фиона шиг юм шүү те. Гэхдээ би юусоо бэлгүүнээ ингээд хөдөж юм уу? Ингээ хөдөө байж байгаа гэж төсөөлөөгүй шүү. За урдаас нь тосхон. Моцорноо төвчтэй үү бид ер нь ингээл. Тэнд юу байна гэж хэллээ. Борц өгнө гэсэн нэ. Чи тэр борц өгнөөс амстаа. Юу юм? Үнэхээр гоё юм байна. Борц юм уу тэгээ? Ээз гэсэн байна. Аа. Ямар ажилтай анкета байлээ тий. Ээлгээд Ээзгээ идэж үзэж байгаагүй юм чи. Мэдхгүй ч нэзээ. Ямар За наа наа суу. гоё гоё. The next day. За өдрийн 4 цаг болж байна. Тэгээд би тэд өчтөр нэг айл руу очсон доо. Тэр айл руугаа үргэлжлүүлж очино. Ирсэн. Тэгээ одоо болохоор 4 цаг болж байна. Гэхдээ бид хоёр өглөөний цагаа уух чинь. Өглөөний цагаа уучингуудаа цаашаагаа хэдүүлээ үргэлжлүүлээд айлтаа очингууд айл маань мах чанцсан байна гэсэн. Мах чанаад тэнгүүтээ толгой молгоо. Яна мах чанцсан байх болов? Аа яа. Гэж хэлсэн шүү өчтөр зүгээр махтаа авижсан махтаа ямар нэгэн хийсэн байгаа. За тэгээ бүгдээрээ орцгоё. За сайн байцгаана уу? За сайн байна уу? Амар байна уу? За. Амар байна уу? Өдрийн 4 хүртэл сэр чи бит хоёрыг хідээс сэрээжсэн бэ? Хизээ орж ирсэн бэ чи? 12-оос сэрээгээд 2 3 өнгөрөөгөө 4 гэж сая орж ирлээ. За, Сүлжээтэй газар баярлалаа. очиод амаач угаахгүй, царайгаа угаахгүй, цайгаач уухгүй тэгээ 4 гэж орж ирлээ. Миний унтсан ор болохоор энэ хэсэгт байна. Заяа энд Заяа унтсан. тэд унтсан байна. Аа манай бэлгүүн болон Инхэ маань. сайн байна уу? Инх инх ханаж. Нэрээ хэлээ шүү. Инхэ. Үу бит хоёр хоёр инхэ. юм уу? Ингээл юм уу? Инхэ. Оо. За за манайхны гэр болохоор энд байдаг аа. Тэнд хонсон байгаа. Хийдтэй цай. Будаатай. Э чи бит хоёр шоо шин хүмүүс харагдчихсан тий. Өчтөр ийм байгаа шүү дээ. За хах энийгээр нь хүлээгээд авчаарай манайхаа. Тийм өстө фильтрч тавилсан. За, гоё нөө. Хоол өгөөс дөр. Чам өөр чи албаа авах юм. Зүгээр. Ерхий винтэгч ариу. Оо миний найз хоолоо асгацсан уу? Арай асгаагүй байгаа юм уу? Өө энэгээр алч. Аа. Асуул энэгээр алч. Чи барай босоод. Хөөе. Зүг орсон. Энэ зүг орж уу? Ороод чи би идэрч. Охнэ чи өөрөө л идэрсэн. Илүү их фент болох үз. Ямар өөрхөн Яриа яриа өртсөн болох байсан юм бэ? Амар их цантай гэж бодсон юм. За чи будаг яаж юм боорол? Будаг боруулах хийвэл тогоонд сайхан будаг хийгээд тэгээд ингээд гараа ингээд ингээд барина. Сүслээл авах юм ба. Тэгээд өөрөө аяндаа боруулчихна. Доороос нь халж байгаа юм чи угаасаа төлөг явж байгаа гэсэн үг шүү дээ. Энерги өчөхгүй юм чинь. Энэ манай ингэж хийцлэхийг ингэж гой будаа ингэж борлуулж ирэхийг манай эмээ зааж өгсөн юм. Аа. Манай эмээгийн цай. Энэ манай эмээ өгчсөн мөнгө аяга. Саарсан. Энэ үү? Йооч. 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 Би нөө маратон бүс юм а тэр шиг уралдаг. Го. Оо, ерөөс энэ юм явсангүй. Орч уу? Ороо ороо чи чи орч интатлын гэр баг ихвэ тавьсан байх зүгээр амар. Энэ юу айрг уу? Юм үү. Гэтэл нөх үнэхэр хөө. Энэ өвчтөр бид нэр идчихсэн юм шүү. Тий. Та гурав нь Хоол идэх хэсэгтээ энийг баярлаа. Та нүрмөр ингэ зарт юм ба. Одоо яг сүүлийн үед дандаа Монгол юмнууд амар дэмжиж байгаа. Монгол брэндүүдэд дэмжиж ариуны салфит хөөцийг хэрэглэж хэлж байгаа юм аа. Үндэсний үйлдвэрлэлийг дэмждэг болсон. Одоо яг 100 хүмүүс ирнэ штэ. Тэнгүүд юу юу байх вэ? Ер нь яг цагаан эдэнээс өрөм тэгэл айраг сүү тараг аар болон өнгөрөл энэ болохоор сарлагны сарлгийн өрөм. өрөм. Вау. Амсаа үзчихв. Үзээд та орох та хоёргоос орж ирээгүй. Цэцгнээс хийж хийдэг. Энийг хийдэг. Гоё. Энийг та хоёр тарих чинь нэг аар болно. Ээж яах юм чи аруулах юм харуул. Ийм бол тэ. Энэ юу вэ те? Шарсуу байна те. Шарсуугаар юм чихэр эд юм байна. Энэ бол гоё амттай юм байна. Яг нэг тийм ирэс шиг амттай байна. Гоё юм аа. За та бүхэн энд харагдаж байгаачлан вебсайт дээр бол орж ирсэн байгаа. Тэгээ энэ айлынхаа гоё сонгож жогоод ирээд сүү цагаан эдээ, цагаан эдэтэй холбоотой бүр бүх зүйлсийг эндээс ирээд идээд худалдаа аваад энэ гэрт нь хоноод хоолонд яг менюнийхэн дагуу захиалаад идэх боломжтой юм байна. Үнэхээр супер санагдлаа. Энэ айл 10-аас 10. Moringa. Pearl. Би мөнгө авш шүү. iPhone 17. Serum. Moringa face oil. Serum. Хасу. Мөнгө аваагүй. Хасу. Энэ аваа бэлгүй ямар тэнийг юм бол тэнийг залуу болж байгаа тий. Яаж амар тоо шугуулад явчих. За яах вэ? Йоо. Айгуу модестер болсон зүгээр. гэж. За. Вау. Вау! Зүг ямар гоё юм бэ? Вау, халбах сэрээ. Яг уу дарж байгаа юм шиг л. Вау. Амар гоё. Амтлагчдын савтай. Аяг тавхтай. Эн чин дотроо том тавхтай юм шиг үлээ. Жижиг тавхтай юм шиг үлээ. Шүлний хоёр ягтай юм шиг үлээ. Ийм гоё зүйлийг хэн ханаас болж авдаг байх вэ? Энэ ч дотор жижиг шилний савтай. Аа бас ийм том тавгтай, хайрлан тавгтай. Тийм болно уу? Том савтай юм шиг байна. Ингээд яг тийм тийм байна. Сонсогдож байна. Сонсогдож байна. Тий, хэдэн ширхэг ямар өнгөтэй байгаа ч сонсогдож байна. Тийм байна тий. Тий. Гурда тагтай юм шиг За байна. энэ бол ган халдаг. Ган ч юм уу те. Тий. Гол нь ингээд ингээд байгаа нь бид дараа зэгсэл бохгүй юу? Ингээд болоо. Ингээд болоо. Гал галын бэлэтэй юм байна. За. Хавчаатай. Хавчаа нь пив онгойлгочтой. Болт ингээд Үе. пив онгойлгоч, болт чангалагчтай ингээд болт болт. Гал гал. Ээ ингээд хардаа. Тий. За. Энэ амтлагчтай савтай. За энэ бол ингээд спагеттиний гомны одоо шүлтүртэй. За ингээд шанахтай. Энэ хоёрын хотоодтой адилхан. За энэ бол мэдээж би бол нүдэн дээр нүүдэл дээр үзүүлнэ. Аа, ундааны аягтай. Оо, энэ бараг 100 г юм ба. Хоёр гахаас үү? Ямар Гахаас үү? Хоёр задлаг байгаа. Энэ юу юм бэ? Нөө. Наац нөө морингатай face oil. Face oil гэхээр яах юм? Нүүрэндээ түрх юм уу? Хаа, тийм үү? Шиг амар юм лээ. За, энэ од болоод байгаа зүйл чинь юу вэ? Моринга. Энэ гэхдээ амар од те. Чи сонсч ирсэн. Гэтэ бүгдээрээ нэг сонссон юм юу гэдэг мэддэг. Тийм өг октод нэг юм өглөө олгос ирэл моринга тий. Өдөр олоод моринга. Би нэг онгойлгож чадна. Би амар. За одоо монголчуудаа харуулъя хэрхэн онгойлгох вэ? Хэр ажилтай юм а те. Чи бидний сая нэг минут чимээг өгнө. Чимээг бол байсангүй. Юу л гэхгүй. Ам нь гарна гарлаагаа зэрэгцээл ажиллаад байна те. Юу нэг чинь. Мах хурд шүү. Гээгүй юм. Йоо, энэс ирээд энэ өглөөд байна. Матча нэртэй. Матча үнэтэй байд юм уу? Матча амар гоё нэртэй шүү. Leaf powder гэж. Leaf powder, За, whole одоо grain энэ- энэ super тодорхой food болсон. nutrition from the Одоо энэ болоо. miracle tree. За, болсон. Dietary supplement үү? Тэтгэвртэн гаргана. Энэ хайрцаг одоо ингээд энэ дотор миний бүх юм багтчихж байгаа байхгүй юу? Тэгээд Багтаацсан шүү зүгээр. Багтаасан нь биш үү? Багтаасан бэлгүү. Тий. Загвар өмсөгч билээ. Багтдаг гэж бодож байгаа нь ануу. Тэгж инехгүй. Тэгэнгүүтээ ард байгаа хоёр том хайрцаг ер нь бол гэрлөө орно гэсэн. Тэгээд амар их юм хөнгөвчөж гисэн. Амар сайд баярлаа. Амар сайн. Одоо Амар заяа. Моринга болох гэж бодож байгаа. Энэ дотор газ байхгүй байгаа ч мэдэхгүй байгаа. Би л авчирч байгаа байхгүй юу? Санаа. За миний бие хөтлөө. За. Хартай. Моринга хумсараа болохгүй байна. Газ байна. Би сая сэтгэлээ зүгээр. Оо. Амар уу? А? Илэв үү? Дэлбэ. За энэ ингээд цаасны утгаар юм шиг байна л да. Энэ чинь баг миний хумс яачих юм шүү. Мм. Би энийг дээр нөгөө нэг энэ хоёр дахь аа Ой. Аа чиний хумс орсон шүү. За. За би явлаа. Адуу мал нийллээ энэ ч доо. Явлаа. Явлаа. Баяр та. Энэ микрофон энд байгаа юм шүү. Тийм байна. Бидний голд яригадаад байна. Шөөхөө. За баярлалаа. Наач татж байгаа юм болоо да. За амар таттай. Чи манай камернуудыг мэдэхгүй байна. Миний ойрт хоолны туршлага амар ихсэн. Замд явахаар нэг хоолны туршлага ихсээд хэр хидж байгаа мэдэж чаддгүй шүү дээ. Тэрнээс хойш би одоо яг энэ хоёр дахь морингагаа хэрэглэж байна. Аа эхлээд нэг сар хэрэглэж үзсэн. Тэгэд нэлээд жин хассан баа. Тэгэд жин хасж байгаа бас нэг өөр шалтгаан баа. Тэрийг яг хав дараагийн бичлэг дээр харуулъя за. Моринга болохоор хэрэглэхээр миний арьсан дээр бүр нэг ширхэгч батга байхаа болсон. Нэг ширхэг батга байхаа болсон. Тэгэнгүүтээ би айгуу сайн жин хасж байгаа байхгүй. Контенттой зориулаад сая би 6 сар ингээд контент хийж байгаа штэ. Сүүлийн 2 сард нэг жоохон жин нэмсэн юм шиг санагдаад харна. Жингээ хасах гэж үзээд. Тэгээ одоо 6 айлгсан байна. Одоо би 49 кг болсон байна. Яа, тэгээд одоо нэг 45 болох уу, яах уу гэж бодож байна. Чадвал тэгэл хасан да. Хоолны туршил багасгадаг. Дотроосоо уунгуудаа гаднаас нь бас нэг тийм имчилгээ хэрэгтэй штэ. Тэгээд батг гарахаа болсон бас нэг том шалтгаан моринга байсан. Тэгээд ер нь яг морингад амар дурлж байгаа. Би сүүлийн хоёр бичлэг дээр хоёулын дээр нь будаггүй удаа бараг 3 влог дээр юм уу. Тэгээд хүмүүс яг арьсны талаар их асуугаад байгаа. Тэгэнгүүт тийм моринга байсан шүү. Тэгээ би яг гоё үр дүн өөр дээрээ нэлээд сайн харагдсны дараа илээ гэж бодод. Тэгээ морингаасаа ингээд нэг албаг. За нэг иймэрхүү болдог. Амт нь болохоор нэг тийм матча гэдэг шүү дээ. Яг матчатай адилхан. Тэгээ нэг смути байдлаар уул бас их гоё байдаг. Смутинд хийж явбал илүү амттай байдаг. Би болохоор эрчимтэй тураад, эрчимтэй арьсаа гоё болгож байгаа учраас яг усан тэгээд яг байгалийн амтаар нь уул илүү органик гэж боддог байхгүй юу. Тэгээд яваад аа. Ийм ногоон шидэж шингэнтэй. Ийм энэ яг нөгөө байгалийнхаа морингаг шингээчихсэн. Тэгээд хүмүүс болохоор ихэвчлэн яг орой унтахтаа нүүрэндээ түрхчихдээ юм байлээ. Энэ үнэр нь үнэхээр гоё. Яг орой би яг арьс арчилгааныхаа дараа хамгийн сүүлийн тос өгдөн штэ. Тэрний өмнө гэх юм уу? Юу гэмээр юм бэ? Нэг 8 шатлалт цэвэрлэгээ хийдэг шүү. Тэрний тонер мөнөр янз бүрийн юмнуудад түрхснийхаа дараа шөнийн тос гэж нэг тос түрхдэг штэ. Тэрний яг өмнө түрхэнгүүтээ тосоо түрхчихдэг байхгүй. Тэг амар гоё чиг шигтэй юм. Мөнгөн сар агаад орой гэртээ ирлээ. Та хэдийн сарыг харлаа. Яа гоё. Тэгээ маргааш хот руу хөдлөн тэгээд өглөө эрт сэрэх учраас хэдүүлээ унтцгаа ирсэн. Манай Заяа бол гэртлөө орчихсон байгаа. Тэгээд манай Били бит хоёрт гал халааж өгөөд тэг хөөрхий гэрт арих чинь. Бит хоёр тийм ээ нөө. Зүгээр ингээд тий Под тавиад тэгээд шатчихдгүй юм. Аа за. Тэгэд өчтөр шөнө болохоор манай Заяа өрхий шөнө сэрж гал асаасан. Өнөөдөр миний гал асаадаг ээлжчихсэн Заяа сорж байна. Тэгэхээр өнөөдөр бас Заяа асаах юм шиг байна. Тийм үү? Энийг бүрэн асах зэ. Ингээ арай болоо байна. За. Тэгээ чи бүтэн цаг усны дараа бүдүү модоо эхлэх гэсэн үг. Бүтэн цагаа. Бүтэн цаг усны дараа. За ингээд Заяа маань сорчих юм бол би чи учиртай гэж байгаа юм ерөөсөн. Маргааш өглөө 7 гээд хөдлөнө. So, унтлаа. Bye bye. The next day. Ер нь бол замдаа гарах чинь. Замд гарахаас өмнө би энд юмнуудаа жоохон цэгцлэх бол би та нарт харуулах аим шиг юм байна. Хаана ингэ сэгсрэгдээд заяа. Ийм амар хог могтой болчих. Энэ яарха тэгэхээр бүгдингийн Заяа арай сэрэг байна. Тэгээд Заяа унтчих хооронд нь цэгцлээд тэгээд аваад гарыг. Яг нэг замд нэг жоохон заваарч байна тий. Ариун брэндтэй хамтарч ажиллаж байгаа. Надад хамгийн хэрэгтэй байгаа юм чинь салфеткүүд байдаг байхгүй юу? Ноотын салфетик, хорой салфетик, тэгэнгүүтээ хогны ууд. Хогны ууд бол амар хэрэгтэй байдаг. Тэгээд би өмнөх дугааруудаас эхлээд ер нь таарсан газар болгоныхон хогийг түүгээд явж байгаа. Тэгээд энэ болохоор одоо яг машиныхаа цэвэрлэгээний явж байгаа. Хоёр уг нь тийм олон хогтой хараагүй байхгүй. Гэвтэл би та нарт одоо энд хэрхэн хэдэн хог хэдэн ийм уут хог гахыг харуулж үзнэ. Одоо яа нэг цэгцтэй цэвэрхэн яваад ийм амар хэцүү байна тий. Би уг нь амьдрал дээр айгүй гоё цэгцтэй байх гэж амар хичээд байна. Машин дээрээс цэцгүй юм. Гэртээ хүмүүс маш гоё цэгцтэй амьдардаг тий. Машина. Тийм тоос шоронд орж байна. За энэ дугаарын хамтран ажиллагчаар Ариун брэнд ахуйн ариун цэврийн хэрэглэлүүдийг Монголдо үйлдвэрлэдэг ийм маш том гоё компани байдаг. Тэгээд миний аяллыг 3 удаагийн дугаарыг маань ивенттэж байгаа. Яг нөгөө өөрөө хэрэглэдэг бүтээгдэхүүн маань болохоор их гоё байна. Тэгээд аяллаа та хэд маань Ариун брэнд авч хэрэглэж заншаарай. За за Заяагаас ирээлээ. Тэгээд би бүх юмаа бэлтчихсэн байгаа. Би л сэрчээд болох байсан биш үү тий? Удаа юу? Авлаа. За за уучих. Тэг. Яг вэ. Нэг өдөг шарш идчихээ. Сурчжээ. Өчигтэй. Хөдөөж ямар ганга юм бэ? Хот руу хүмүүс дагаж өгөхгүй. За ирсэнд баярлалаа тэгээд монголчууд маань малчин камп тэрж амраарай. Төв соёлоо сайхан хатлан авч үлдэх хөтөө малтай айлтай болох тий сайхан амрах энэ боломжийг нээж өгч байгаа шүү. Тэгээд 92 настай баярлалаа. Тий. Арай л хончудаа. За тэгээд. Тэгж хэлэхгүй шүү дээ. Шээгээсээ баярлалаа гэдээсээ би яваад. Буцаад кат чи кат. Тэгэл одоо машин барьлаа. А юу тэгээд биний хот орох ажилтаа байгаа юм аа. Тэгээд багтах уу? Багтахгүй шин. Таас наасаа багтана. Бид нар өчтөр энийг ярилцсан юм уу? Багтана. Тийм, Тэгвэл ингээ хот хүртэл 22-ын товчоор орох уу? Юугаар орох вэ? Бид Тийм. 22-оор орох хүртэл чи бариад 22-оос цаашаа би бариад. Тэгэхгүй бол яг хотод ингээд чи барьж байгаа юм чи харагдчихвал хил амны нэмэр тийм ээ. Одоо өрхөө орно шүү. Бити буруу ойлгохоор манайхаа. Би бас үлсэн шүү. За за. 18-аас Ариун машин аа. Ариун машин байгаа шүү наа. За Монголын үйлдвэрлэл. Ер нь бол яг би реклам их тоглолоо. За Би за бүгдээрээ баг рил хийх оршин бүрдүүлж өглөө. тэглээ шүү тийм ээ. Баярлалаа. Энэ нь орохгүй л үү. Мэдхгүй би бас оруулждаг шүү. Эвгүй очгүй шүү. Гэнэ чи нэж. Чиний инээд бол супер юм байна. Хин ч өөр ингэж. Хин ч өөр ингэж инех боломжгүй байх. Би ч бүр нэг ах шиг л болоод байна. За бүгд нэр замнаа. Өдөөрөө хөдөлөө бэлгүү. Хотчод хотын бэлгүү. Тий.